Нийслэлийн засаг даргаын тамгийн газраас үзүүлж байна. Иргэдийн оролцоотой эрх зүйн шинтгэлийн жил. Нийтийн тээврийн парк шинжилэлт хотын удирдлага онцгой анхаарна. Нийтийн тээврт 100% картаар зорчих систем нэвтрүүллээ. Ингэснээр автобус компанийн шугамын орлого эрс нэмэгдэж, иргэдч ам сайтай байна. Цаашдаа нийтийн тээвэр ухаалаг алхам руу бүрэн шилжих хэрэгтэй гэж хотын дарга үзэж байна. Гэр хорооллын иргэдэд төрийн үйлчилгээг ойртуулна. Төрийн үйлчилгээний хүртээмжийг нэмэгдүүлж чирэгдлийг бууруулах зорилгоор нийслэлийн үйлчилгээний нэгдсэн төвийн салбарыг гэр хорооллолд байгуулах саналыг нийслэлийн засаг даргын зөвлөлийн хуралдаанд танилцууллаа. Хотын хүн амын суурьшил, ялангуяа гэр хорооллолд амьдарч буй иргэдийн ихэх хэсэг нь Улаанбаатар хотын хойд хэсэгт оршин сууж байгааг харгалзан 6 бодол орчимд байгуулахын зүйтэй гэсэн саналыг зөвлөлийн гишүүд дэмжсэн юм. Нийтийн эзэмшлийн гудамж талбай болон автозам дагуу орц гарц явган хүний замыг чөлөөлнө. Нийслэлийн хэмжээнд эрх бүхий байгуулахын зөвшөөрөлгүй эзэмшил газрынхаа хэмжээнээс хэтрүүлэн газар эзэмшиж хашаатгсан 341 иргэн аж ахуй нэгж байгуулга бий. 4-р сард зөрчилтэй байршлууд дахь байгуулга иргэдийн хашааг стандарт хэмжээнд хөргөн татуулж иргэдийн аюулгүй зорчих нөхцөлийг бүрдүүлнэ. Нийслэлийн засаг даргаын тамгийн газраас үзүүлж байна. Нийслэлийн засаг даргаын тамгийн газар үзүүлж байна. Их хотын иргэдийнхээ ажиллаж амьдрах аюулгүй, эрүүл таатай орчныг бүрдүүлэхэд хотын удирдлагуудаа онцгойлон анхаарч байна. Хамгийн дөрөвөнд иргэд гудамж талбай зорчихтой аюулгүй 50 амгалан зорчих нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор өнгөрсөн баасан гарагт нийслэлийн засаг дарга Батуулдор ахлуулсан ажлын хэсэг за нийслэлийн засаг даргын дэд бүтц гэр хорооллын хөгжлийн асуудал хариуцсан орлогч Баярхүү нараар ахлуулсан за харьяа газар агентлагийн дарга Дүүргийн дарга нар болон холбогдох албаныхан Улаанбаатар хотын нийтийн эзэмшлийн гудамж зам гаргах за автомашины зогсоол байгуулах явган хүний замыг чөлөөлж нээх зарим байршлуудтай танилцлаа. Эхний хэлцэнд бол бид нар энэ одоо азрыг зам талбайг одоо хаасан барьсан хашаа төлөвлөгчдөр бол иргэдтэй нь уулзаад тавигдчихж байгаа замынхаа талаар тайлбарлангууд зарим иргэдээс нь бол одоо ингээд өөрсдөө өргөдлөө өгсөн байгаа. Бид нар ингээд өөрсдөө зардлаар боолгоё. Нэр бас олон нийтэд хэрэгцээтэй зам шаардлага тавьчих заяа бол гэсэн. Ийм бас нааштай ийм хандлууд гарч байна. Тэгээ цааш тааштай бол бид нар мэдээллийн хугацаа дуусны дараагаар албадан чөлөөлөх энэ арга хэмжээнуудыг авч ихээр төлөвлөгдөж ажиллаж байна. Нийслэлийн хэмжээнд эрх бүхий байгуулгын зөвшөөрөлгүй эзэмшил газрынхаа хэмжээнээс хэтрүүлэн газар эзэмшсэн, ашигласан, хашаа атгасан 341 иргэн аж ахуй нэгж байгуулга байна. Нийт эзэмшлийн зам талбай, явган хүний зам, машин орох орц гарцыг хаасан эдгээр иргэн аж ахуй нэгжид нийслэлийн мэрэгжлийн хяналтын газраас хяналт шалгалтын за газар чөлөөлөх хугацаатай албан шаардлага өргүүлжээ. Тэр бид нэг 341 аж ахуй нэгж иргэдэд одоо мэдээлэл хүргүүлээд хугацаатаа бол албан шаардлага 5 хоногийн хугацаанд өгч байгаа. Энэ хугацаанд одоо тэр өөрөлдөл одоо нийслэлийн засаг даргын захирамж болон дөрвөн засаг даргын захирамжаар олгогдсон газараас илүү хашиж байгаа байхгүй. Нэг аж ахуй нэгжид 2 га газар өгөхөд одоо 3 га газар болго хашигддаг. Эсвэл нэг 300 м талбай өгөхөд 700 м болго хашигддаг. Тэрийг бол иргэд гаднаас нь харахад бол энэ үнэхээр одоо зөвшөөрөлтэй талбай юм болов уу гэж ойлгоод байдаг. Гэтэл тэр нь ямар ч зөвшөөрөл байхгүй. Тэгээ сүүлийн үед бол ер нь аж ахуй нэгж энэ иргэд маань үйлчлэж байгаа гол зүйл бол нийтийн эзэмшлийн зам талбай дээр хууль бус хадаад төргийн үйлчлэгийн сэгүүдийг одоо байршуулж бизнес эрхлээд байгаа. Тэгэхээр энийг бол нийслэлийн мэрэгжлийн хяналтын газраас ялангуяа газрын зөвшөөрөлгүй тэгээд олгогдсон газраас хэтрүүлж одоо хассан
ийм газруудыг нь ямар ч гэсэн 4 сар багтаад бидний 341 газрын одоо хашааг бол яг байгаа стандартын хэмжээндэр татуул гарах хэмжээ зохион байгуулах чинь. Хотын дараагаар ахлуулсан ажлын хэсэг Чингэлтэй дүүргийн 5 дугаар хорооны нутаг дэвсгэр Ленин музейн баруун талд байрлах орон сууцны урд талаар шинэ гудамж зам гаргах ажил, за тус дүүргийн 4 дугаар хороо 5 дугаар сургуулийн баруун талд авто замын хөдөлгөөнд саад болж байгаа гаражийг буулгах ажил, за татварын ерөнхий газрын хойд талд шинээр гудамж зам гаргаж, за автомашины газар дээрх болон доорх зогсоол байгуулах ажил, за Сүхбаатар дүүргийн 8 дугаар хороо 64 дугаар дэлгүүрийн зүүн талаар шинээр гудамж зам гаргах ажилтай танилцлаа. За зөрчлийг арилгахснаар авто замын зорчих урсгалыг 20 гаруй хувиар нэмэгдүүлнэ гэж тооцоолж байна. Тэн 64 дугаар сургуулийн уртлын байршил бол одоо ингээд хашаага ингээд хэтрүүлээ барьдсан. Тэгээ одоо хүүхдүүд ингээд авчираа зогсооцсон юм байталтай ингээд одоо гал гарахд тий хүн өвдөхд энэгээр орц гарч байхгүй. Ийм байдал үүсчихэд байгаа. Энэ бол одоо ингээд нийтийн эзэмшлийн зам талбайг дураараа ингээд хассан. Ингээд өөригөө хувийн үйл ажиллагааг эрхлээд ингээд байж байгаа юм л байдал. Нэг бол одоо шаардах хуцаа өгсөн байгаа, хугацаа заасан байна. А тэр хугацаанд ашаага өөрийнхөө эзэмшлийн талбайд хүртэл татахгүй бол одоо алдамтан болох ажил явагдана. Туслах замын нэвтрэх боломжийг нэмэгдүүлж төв замынхаа төвжирлийг бууруулдаг туршлага олон улсад бий. Манай улсын нийслэлд туслах замууд байдаг ч зарим аж ахуй нэгж иргэд нийтийн эзэмшлийн зам талбайд дур мэдэн хашаа атгахнаас төвжирэл үүсдэг. Тиймээс зөвшөөрөлгүй баригдсан хашаа хайс саад бүрийг буулгаж, за нийтийн эзэмшлийн талбайг зориултаар нь ашиглана гэдгийг хотын удирдлага онцоллоо. Нийслэлийн засаг даргаын тамгийн газраас үзүүлж байна. Нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батуулд өнөөдөр нийтийн тээврийн өнөөгийн нөхцөл байдал, за энэ салбарт хэрэгжиж буй ухаалаг системийн үйл ажиллагаатай танилцлаа. Нийслэлийн засаг даргын орлогч Баярхүү, за нийслэлийн засаг даргын тамгын газрын төрийн сангийн хилцээний дарга Ганхүү, за зорчигч тээврийн нэгтгэлийн дарга Төмөрбаатар, тээврийн газрын удирдлага болон Улаанбаатар смарт карт компани төлөөллүүд дагалт явсан юм а. За хотын дараагаар ахлуулсан баг 5 шар офицер чиглэлийн автобусаар зорчиж иргэд нийтийн тээврийн төсөв, зарлага, өнөөгийн нөхцөл байдлын талаар иргэд болон салбарынхны сэтгэлдлийг сонслоо. Нийслэлийн засаг дарга Батуулд бид 3 сарын хугацаанд судалгаа хийж 100% картер зорчих системд нэвтрүүллээ. Иргэдийн хувьд картер зорчих болсон дам сайтай байна. За картын борлуулалт нэмэгдэж байна. За үүнийгээ дагаад ухаалаг системийн энэ ажил сайжрах боломжтой. Цаашдаа бид бүхий л төлбөрийн хэрэгслүүдээр автобусанд зорчих боломж болоод зорн утгаас ирсэн иргэдэд зориулсан нэг удаагийн карт гаргах талаар судалж байна. За цаашлаад нийтийн тээврийн сүлжээг хэрхэн илүү боловсронгуй болгох вэ гэдгтээ холбогдох залбины хүмүүстэй ярилцаж байна гэдгээ нийтийн тээврээр үйлчлүүлж байгаа иргэдэд дуулгалаа. Харин иргэдийн зүгээс зарим чиглэлд олон давхцал гарч, за зарим чиглэлд автобус хүрэлцэхгүй байх асуудал гарч байгааг хотын даргад дуулгалаа. Маршрутын та өөрчлөлт хийсэн. Тэгээ 2-3 автобус дамжиж байна шүү дээ. Ард өмж ус хэцүү байна шүү дээ. Таана аа хүмүүстэй айлах юм бас нэг унаалтаа тэрхтээ бол самаа алга. Тэгэхээр чи ингээ маршрут нь аягүй холдсон. Зүүн салаа гэхэд би орой ирсэн гээд гэрээс ажиллашаа гарч ирэхэд зогсч чинь бензин байхгүй. Цалин мөнгөний өгдөггүй юм уу? Одоо хайш юм бэ? Цалин мөнгө нь одоо хүртэл өгөөгүй гэж ярьж байна шүү дээ. Цалин мөнгө нь өгч болдгүй юм. Бид нар чинь тээврийн замд бидний чинь бас л энэ үйлчлэгээний байгууллагад эдгэр чинь баяр ёслол гэхгүй л бидний төлөө явуулчлах шүү дээ. Ард түмнийхэн төлөө. Үйлчлэгээний соёл юм ямар байдгийг автобусны цэвэрлэгээ мэрэгээ. Мань митийн үеийнхийг бодоход цэвэрлэгээ мэрэгээ нойш. Одоо яста улаан цай гэдэг нойш. Айгуу зав. Одоо энэ их олон ард түмэн энэ хүн нягтарцсан ийм хотод энийг бол одоо мөнгө цэвэрлж юм аа. Маш муухай. Айгуу зарим автобуснд орохдоо зэрэг шороо өгнө. Одоо энэ харшил машин их болсон үед чинь. Та өдөр хэдэн удаа явдаг вэ? Өдөр 4-5 удаа. Тэгэхэд бол юу оюутанд өгч байгаа өнгөтөд хөрөнгө хөрдгөө. Бид нар тооцтой бол та нарыг хичээлдээ яваад гэртэ ихийг дэвчихв шүү дээ. Тэгэхээр хаана хэрэгцээ байдаг вэ? Тэгээ бол өнгөт үзүүлнэ гэдэг та нарыг илүү сайн сураараа гэсэн том өнгөт шүү дээ. Судалгаа хийгээд хэлгээд үзэхээр бол маршрутанд авах хэрэгцээ маш их байгаа юм аа. Бүх компаниуд нөгөө ашигтай чиглэлдээ нэлээ олон автобус явуулдаг.
ашиг багтаа чиглэлтэй баг байдаг ч юм уу. Ийм тийм учраас энэ нөх шинжилгааны үндэсээ судалгаан дээр үндэслээд сүлжээгээ яаж тодорхой болох вэ гэдэг асуудал. Хоёрдоод хот өөрөө өргөжөөд байгаа учраас автобусны буудлуудыг сунгах асуудлууд бас чухал тавьж байгаа. Энэ бүх асуудлуудыг бид нар явж үзснийхаа дараа дахиж ярилцаж холбогдох хүмүүс нь бол чиглэл өгнө. Ер нь бол өглөө бас ажлын цагийг урагшлуулж байгаатай холбоотойгоор өглөө оройн автобусны эхлэх цаг буух цагийг бас урьцах асуудлыг бас судалж байгаа. Бид нар өнөөдөр ярилцсан. Тэр картын борлуулалт нэмэгдээд орлого нэмэгдэж байгаа учраас би бас энэ үйл ажиллагаа сайжрах боломжтой. Ерөөс энэ бол өөрөө хийхээс өөр аргагүй асуудал. Дэлхийн бүх хотууд яг ингэж л явж байгаа. Нийслэлийн тээврийн газар Улаанбаатар Smart Card компани за нийтийн тээврийн үйл ажиллагаа эрхлэгч аж ахуй нэгжүүд хамтран за нийтийн тээврийн салбарт шинжилэл хийж энэ сарын 1-ний өдрөөс эхлэн нийтийн тээврийн тогтолцоо 100% картын төлбөрийн системд шилжүүлсэн. За шинжилэл хийгдсэний дараах 10 хоногийн байдлаар шугамын орлого 25 хүртэлх хуваар өссөн байна. Шинжилэл маань амжилттай хэрэгжиж явж байна. Цаашдаа төлбөр төлөлтөд хяналтыг сайжруулж ажиллана. Ингэснээр шугамын орлого өсөх хандлагатай байгаа. Нийслэлийн хэмжээнд өдөр тутамдаа 400 мянга орчим хүн автобусаар зорчдог. Бид өнөөдрийн байдлаар 847 мянган карт борлуулсан байна. Үүнээс гадна одоогийн байдлаар иргэд энгийн U-Money сарын хугацаанд хязгааргүй зорчих эрхтэй карт, за Unitel-ийн NFC SIM карт, за Хаан банкны CityPass гэх мэт дөрвөн төрлийн картаар төлбөрөө төлн үйлчлүүлж байна. Манай байгууллагаас энэ бүх боломжийг нэмэгдүүлэхийн тулд анхааран ажиллаж байгаа гэж Улаанбаатар Smart Card компаниас хотын даргад тайлбарллаа. Нийслэлийн хэмжээнд өнөөдрийн байдлаар Smart Card-ыг цэнэглэгч 430 цэг ажиллаж байгаа юм а. За Улаанбаатар Smart Card компаниас энэ сарда багтааж цэгийн тоог 500 төгрөгөөр зорин ажиллаж байгааг хэллээ. Тал талаас одоо энэ шинчлэлийг үл хийхийг зорж ажилласан. Тэгээ шинчлэл маань одоогор бол амжилттай хэрэгжиж явж байна. Цаашдаа илүү их нааштай үр дүнг өгнө гэж бодож байна. За одоогийн бодлоор шугамын орлого бол 11-23% юм бол өсөлттэй бол байдлаар үзүүлсэн. А цаашлаад одоо энэ хэрэгтийн төлбөр төлөлтөнд илүү хяналтыг сайжруулад илүү их одоо зарим нэг төлбөр төлөх байгаа хэрэгэн байх юм уу тул ажиллаж байгаа хүмүүсийг бол төлбөрийн төлөх юм бол илүү өснө гэсэн хандлагатай байгаа. Зөвний дараа хотын даргаар ахлуулсан баг Улаанстан автобусны эцсийн бодлол очин нийтийн тээврийн жолооч нарын амралтын байрны нөхцөл байдлаа танилцлаа. Нийслэлийн төсвийн өрөнгөөр 2011 онд Шархад, Нарангийн гол, Баян Ушуу, Улаанстан зэрэг дөрвөн газарт жолооч нарын амрах байрыг бариулжээ. Жолооч нар өдрийн хоолоо идэх, автобусаа угааж цэвэрлээд чиглэлдээ гарах зэрэг боломжийг бүрдүүлсэн ч одоогийн байдлаар зориултаар нь ашиглахгүй байгаа юм а. Эдгээр амрах байрыг сэргээж, ашиглалтыг нь сайжруулан зориултаар нь ажиллуулах болно. Цаашдаа хөрөнгө мөнгөний боломжоор эцсийн буудлууд дээр ийм байрыг нэмж байгуулах шаардлагатай. За ингэснээр автобусны эцсийн буудалд ирсэн жолооч нар автобусаа цэвэрлэж, за өөрсдөө хоол ундаа идээд ажилдаа явах боломж бүрдэн хэмээн хотын дарга хэллээ. Тэгээ бид нар энэ Улаанстан эцсийн буудлын энэ байр дээрээ за гэтэл өнөөдөр энэ байдлаар танилцаад ямархуй хэмжээнд байна уу гэдээ энийг дахиж сэргээгээд жолоочрын дээр түр амрах одоо бүр болж байгаа усанд орох боломжтой болцоотой түр одоо дуг хийх болцоотой ийм байсан байна. Энэ байрны ашиглалтыг яаж сайжруулах гэдэг асуудал үүсгэж наашаа тавьж ирсэн байна. За үүний дараа нийслэлийн засаг дарга зорчигч тээврийн нэгтгэлийн 1-р баазын үйл ажиллагаатай танилцсан юм а. За зорчигч тээврийн нэгтгэлийн 1-р бааз нь 14 чиглэлд нийт 129 автобусаар үйлчилдэг. Хотын дарга баазын автограш засвар үйлчилгээ автомат угаалгын төвийн нөхцөл байдлаа танилцж баазын удирдлагуудын санал хүсэлтийг сонслоо. Нийтийн тээврийн парк шинжилэлт хотын удирдлага онцгой анхаарна. Нийтийн тээврт 100% картаар зорчих систем нэвтрүүллээ. Ингэснээр автобус компанийн шугамын орлого эрс нэмэгдэж, иргэд ч ам сайтай байна. Цаашдаа нийтийн тээвэр ухаалаг алхам руу бүрэн шилжих хэрэгтэй гэж хотын дарга үзэж байна. Гэр хорооллын иргэдэд төрийн үйлчилгээг ойртуулна. Төрийн үйлчилгээний хүртээмжийг нэмэгдүүлж, чирэгдлийг бууруулах зорилгоор нийслэлийн үйлчилгээний нэгдсэн төвийн салбарыг гэр хорооллолт байгуулах саналийг нийслэлийн засаг даргын зөвлөлийн хуралдаанд танилцууллаа.
Хотын хүн амын суурьшил, ялангуяа гэр хорооллолд амьдарч буй иргэдийн ихэх хэсэг нь Улаанбаатар хотын хойд хэсэгт оршин сууж байгааг харгалзан 6 бодол орчимд байгуулахын зүйтэй гэсэн саналыг зөвлөлийн гишүүд дэмжсэн юм. Нийт эзэмшлийн гудамж талбай болон автозам дагуу орц гарц явган хүний замыг чөлөөлнө. Нийслэлийн хэмжээнд эрх бүхий байгуулахын зөвшөөрөлгүй эзэмшил газрынхаа хэмжээнээс хэтрүүлэн газар эзэмшиж хашаатгсан 341 иргэн аж ахуй нэгж байгуулга бий. 4-р сард зөрчилтэй байршлууд дах байгуулга иргэдийн хашааг стандарт хэмжээнд хүргэн татуулж иргэдийн аюулгүй зорчих нөхцөлийг бүрдүүлнэ. Нийслэлийн засаг даргаын тамгийн газраас үзүүлж байна. Монгол улсын ерөнхийлөгч Элбэгдэрж Улаанбаатар хотын хөрс ус, агаар, орчны бохирдлын асуудлаар иргэд аж ахуй нэгжийн төлөөлөлтөд уулзалт хийлээ. Уулзалтад байгаль орчин аялжуулчлалын сайд Оюун Хорл, нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батболд, улсын хурлын гишүүн Нямбаатар, Батцэрэг болон төрийн бус байгууллагын төлөөлөл холбогдох албаны хүмүүс оролцлоо. За уулзалтын үрэнд хот төлөвлөлт, дэд бүтэц, агаар орчны бохирдлыг бууруулах инженерийн шийдэл, иргэдийн оролцоо, шийдэл, банк, санхүү гэсэн 4 үндсэн чиглэлийн дагуу 18 гэлтгэл тавигдлаа. Хот төлөвлөлт дэд бүтцийн үрэнд 3 гэлтгэл тавигдсны нэг нь Монголын архитектуудын эвлэлийн хүндэт ерөнхийлөгч Монголын ногоон барилгын хүрээлэнгийн гүйцэтгэх захирал Батжавын за Монгол улсын хот байгуулалтын бодит байдлыг илтгэл байлаа. Түүний илтгэлд Улаанбаатар хотын төвлөрлийг сааруулж хөдөө орон нутагт төлөвлөлт зохион байгуулалт хийх нь зүйтэй гэсэн гол санааг хүндсэн байна. За ингэж чадвал агаар орчин хөрсний бохирдлоо буурах болно гэдгийг тэрбээр онцолж байсан юм а. Манай нийслэл хотын агаар орчны бохирдлын усны бохирдлын асуудлыг ер нь Монгол улсын нийслэл шийдэж таарна л да. Гэхдээ бид нар энэ байгаа үед энэ цаг хугацаанд бид нар юм шийдэх хэрэгтэй л гэж би өөртөө бодот. 100 айл одоо ингээ 32-ын тойрогнаас хойш ногоон нүрийн хаалтад одоо ингээ төлөөлж байгаа зэрэг барилгын компаниуд 4 метр ухчиж хөрсөөс хэрлж байгаа байхгүй юу? Дандаа жаргал ухчих. Тэгээ энийг бол бид нар шийдэх хэрэгтэй. Хүнд ажил. Гэхдээ бид нар шийдэх хэрэгтэй. Бүх төрлийн шийдлүүдийг хэрэглээ. Өнөөдөр бол би оюун гэрэл одоо ангийн хөвгт тасныхаа энэ илтгэлээс бол маш сайхан санаанд авч байна. Энээс бид нар зоригтойгоор хөрөнгө мөнгөний тавиад үнэхээр одоо байгаль орчны яамны оюун хоол сайд гараа авчих. Орчны яамд хоёр хуваагаад нэг нь орчны бохирдлын яам гэж нэрлэлчих юм бол бүр сайн. Ийм байдлаар явах хэрэгтэй. Энэ бол миний одоо санаа зовоож байгаа асуудал байгаа. Энэ мэдээж энэ энийг шийдэхгүйгээр бид нар 21-р зууны одоо эхний 5-1-ийг үтгэх гэж шүү дээ. Өнөөдөр манай шиг ингээд бохирдлоо зурлаад яг ингээд нийслэл хот нь өөрөө ийм болцсон хот байхгүй гэж би энэний төлөө бас тодорхой алхмуудыг хийнэ гэж үзэж байгаа. Нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагч Батболд за өнөөдрийн тавьсан илтгэлүүдээс аваад ажил хэрэг болгох санаа маш их байна. Улаанбаатар хот хязгаарлалтын дэглэмээ маш сайн барих шаардлагатай. Дэлхийн ихэнх хотоо хязгаарлалтын дэглэмээ барьснаар агарын бохирдлоо шийдсэн туршлага бий. Гаргасан шийдвэрийнхээ дагуу энэ дэглэмээ маш сайн барина. Агарын бохирдлын талаар хотын зүгээс олон ажил хийж байна. Цаашдаа шийдэх нэг чухал асуудал бол гэр хорооллын жорлонгийн асуудал. За үүнээс болж хөрс маш ихээр бохирдж байна. Дахин төлөвлөлтөөр чөлөөлсөн газрыг доод тал нь 4 метр хож байж хөрс цэвэршиж байна. За энэ ажлыг эхлүүлэхэд хүндрэлтэйж бид шийдэх ёстой. Энд тавигдсан ихтгэл төсөл хөтөлбөрүүдэд нийслэлийн удирдлагуудад ирүүлээрэй. Бид дэмжих боломжтой санхүүжүүлэх хөтөлбөрүүдэд авч хилцээд эргээд холбогдож хамтран ажиллах бололцоотой гэсэн юм. Нийслэлийн засаг даргаын тамгийн газраас үзүүлж байна.